багчийн ёс зүйн тухай хуулийн төслийг гэдэг хэлцэж байна. Монгол улсад 4232 төрлийн байгууллага, за үүнээс 567 байгууллага бол дэргэдээ ёс зүйн зөвлөлтөд ажиллаж байгаа юм байна. Сая хэд хоногийн өмнө хийсэн төрийн албаны зөвлөлийн даргаын одоо тайлангаас харахад 225,000 одоо албан агчаас тайланд хугацаанд 415 албан агчд бол ёс зүйн зөрчил одоо гаргаж энэ хариуцлагыг одоо хүлээлгэсэн гэсэн юм тайлан сонссон. Тэгэхээр энэ 415 албан агчд энэ ёс зүйн хариуцлага тооцсноор за энэ тоо нэмэгдснээр энэ иргэдийн бухимдал арилах уу? А энэ хариуцлагын үр дүнд төрд итгэх итгэл нэмэгдэх үү гэдэг асуудал байна. Тэгэхээр би бол бодохдоо энэ жинхэнэ ажил хийж байгаа энэ төрийн албан хаагчдад бүгдийг одоо нялзаагаад энэ төрийн албан хаагчдын ёс зүйн сахилах хариуцлагын асуудал гэж ярихаасаа илүүтэйгээр бид нар өнөөдөр яагаад энэ төрийн нэр хүнд ёс зүйн хэм хэмжээ сахилах хариуцлага энэ асуудал маань өнөөдөр ингэтлээд орооцсон бэ гэдгийг бол үнсээр нь авч үзэх шаардлагатай гэж бол ийм одоо цаг ирсэн байна гэж бол үзэж байна. Өнөөдөр олон одоо нийтийн энэ олон нийтийн бухимдал энэ төрийн нэр хүнд за энэ төрд итгэх итгэл буурж ирсэн энэ үндсэн шалтгаан бол энэ бодлого боловсруулагчид мэдээлэл дор шийдвэр гаргагчдын буруутай үйл ажиллагаанаас бол шууд хамааралтай. Өнөөдөр энэ өнгөрсөн хугацаанд мэдээлэл дор нөлөө бүхий өндөр албан тушаалтнууд энэ боломжийг бол илүү их хүртэж ирсэн гэдгэн сайн нээлттэй сонсголоос бас маш тодорхой харагдсан. Энэ хөгжлийн банк, жижиг дунд үйлдвэрлэлийн одоо хөгжлийн сан, нүүрсний одоо гээд энэ арт түмний өмч, баялагийг тийм ээ одоо өөдөө өнгөтэй бүхнийг цөлмсөн энэ бүх одоо асуудлуудтай улс төрд нөлөө бүхий этгээд холбогдож байгаа нь ер нь ёс зүгээс халилсан. Ингээд хальж гимт хэргийн бүлэг одоо дээрмийн шинжтэй болж байгааг ер нь хатуухан хэлэх юм бол энэ улсаараа дүүрэн алдаа завхрал авилгад идэгдсэн ийм л дүр зурагтай бид нар сууж байна. Тэгэхээр ер нь төрийн албан хаагчдын ёс зүйн тусгал нь улсын хурлын гишүүд сайд дарга нар өөрсдөө. Тэгэхээр бид өөрсдөөсөө үлгэрлэж манлайлах ёстой гэж бол би үзэж байна. Ер нь энэ хуулийн үндсэн үзэл санаач энэ байх ёстой. Ингэж ижил одоо бид бас энэ хуулийн төслийн зорилгод байгаа үр дүн гарах одоо тийм ийм ихтгэл өмшил бий болно гэж бол би үзэж байна. Тэгээ энэ үзлээ одоо юу баримтлалыг ч гэсэн бас батлаж байгаа нэг судалгаа бол энэ манай улсын хурлаас одоо явуулсан ард иргэдийн дунд явуулсан байж байгаа энэ зөвлөлдөх санал асуулгад оролцогчдын 87.9% нь мэрэгсэн одоо төрийн албан агчид мэдлэг чадвар дээр суурилсан улс төрөөс ангид байх асуудлыг бол одоо хүндэж ингээд судалгаанд оролцсон байж байгаа. Энэ дээр бол бид нар бол одоо үнэхээр одоо дүгнэлт хийх нийтээрээ дүгнэлт. За баагийн Батанбур гишүүн ажлын хэсгийн ахлагч. За өнөр үлэр гишүүн бас маш чухал асуудлыг хөндөж гаргаж ир тавьж байна. За энэ бол үнэхээр одоо анхаарах хэвээр асуудал. За энийг одоо улс их хурлын дарга энэ асуудлыг одоо анх судалж гаргаж тавьсан. Тэгээ захирамж гаргаад дөрвөн гишүүнтэй одоо бүрэлдэхүүнтэй ажлын хэсэг томилсон. За томилоод урлд одоо өргөн барьсан. За ажлын хэсгийг одоо надад ахлуулж байгуулсан. За бидний ажилд бол байнга тусалж ярьж, дэмжиж, эрдэмтдийн багийг одоо энд бас цуглуулж ярьж, дэд ажлын хэсэг 15 удаа оролцсон. За энэ дээр бол яг одоо сая өнөр улэр гишүүнээ хэлж байгаа энэ асуудлыг одоо гаргаж ир тавьсан. Тэгэхээр энд бол их олон талаас нь бид нар бол авч үзсэн. Ер нь бол энэ одоо эрдэмтдийн гаргасан судалгаа байна л да. Тэгээ энэ судалгаан дээр одоо юу гэж гарч ирж байгаа нэхэр энэ хуулийн одоо амин сүнс нь бол ёс суртахуун ерөөс аливаа хуулиуд юм. Ёс суртахуунд бол одоо ямар хамаарч байгаа нэхэр зэрэг энэ ёс суртахуунтай хүн гэдэг ши одоо юу гэхээр ийдэг байдаг, шодор байдаг, эр зоригтой байдаг. За тэгээ цаашаа элдв бусын одоо гүрэх хариуцлагатай одоо байдаг. Жудагтай, нинж сэтгэлтэй, нийтч, тосорхог, төвчээртэй, өгөөмөр сэтгэлтэй гэдэг ингээд олон нүгээр энэ эрдэмтэд тодорхойлсон байна. За энэ дээр одоо ухамсарын дороочл гэдэг юм бол одоо бидэнд бол байгаа юм л да. Тэгээд бүдүүлэг зан гардаг, шудраг ус байддаг, шуналтай, ирээ цэргүү, ирээдүйдээ итгэх итгэлээ алдсан, хариуцлагагүй, харгас гэрцгий болох итгэл явддаг, хуурам мэхэлдэг, хуваа хичээдэг, нэр хүндээ алддаг, хоёр нүртэй, төсвөргүй, хагард өсөхдөг болон болохгүй гэсэн сонголтын одоо буруу хийдэг сонголтуудыг ийм юм бол манад одоо үнэхээр байгаа шүү дээ тэр албад.
ерөн Монгол даяар болоо гэж. Энийг бол нөө шатыг дээрээс нь цэвэрлдэг гэж яа төрөө алуунаасаа эхэлье. Энэ жишгийг тогтооё. Энэ жишг маань бол Монголын одоо бүх алба хашиж байгаа хувийн гэлтгөө төрийн бас байгуул бүх юм жишг болох ёстой гэж. Улсын хурлын гишүүд одоо төрийн энэ дэр алуун тушаалтнууд одоо хүлээлэх хариуцлага хүртэл ингээд ороод орцол явж байгаа юм байна. Тэгээ ингэж хийсэн юм аа. Тэгээд одоо энэ дээр бол бид нэр их ажилласан. За энэ яг өөрөнд чинь хэлж байгаа та одоо бид нар одоо санал нэг байгаа. Энэ олон улсын туршлагуудыг одоо судалсан. Сингапурын туршлага, Өмнөд Солонгос, за тэгээд Хятадын туршлага байна. За тэгээд одоо юу байгаа? Европын холбооны улсуудын туршлага, Америкийн туршлага гэдээ маш их олон туршлагуудыг одоо судалж ингэж гаргаж ирсэн юм аа. Тэгээд ер нь бол энэ дээр бол бас тодорхой өөрчлөлтүүд гарна гэж ингэж одоо ойлгож байгаа. Өөрөнд чинь ярьж байгаа одоо хэлж байгаа юу та бол санал нэг бол байгаа юм аа. Ер нь бол тодорхой үр дүн гарна гэж одоо ойлгож байгаа. Товч хэлэхэд. За манай ажлын хэсгийн гишүүдээс бас ярьж олон за 80. За 80 алтан зул доктор хариулъя. За оюун болох гишүүний асуултанд харуулъя. Өнөр болох гишүүний уучлаарай. За яг харъггүй төрийн одоо улс төрийн албан агч, улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, сайдууд за үндсүүлийн цэцгийн гишүүд гээд төрийн өндөр албан тушаал түнд адилхан албан тушаалтнуудын асуудал орхитлоо гээд иргэд бас бусад төрийн албаа шүүмжилдэг. Тэгэхээр манай хуулийн үйлчлэл